Субраштай санал одоо тавь. Ирэх 2 жилийн хугацааныхаа цалингаа өнөөдөр авчих. Тэгтээ 20% илүү татуу төл тэр мөнгөн дээр. Зөвшөөрөх үү? Салаараа дагаар идэрээ. Зөвшөөрөхгүй ээ. Чинаа яаж шулаад байгаа юм бэ гэж уурлаа. Тэгтээ цалингийн зээл гэдэг юмыг одоо бодоо үзье. Монголд баг хамгийн гоё нэгтэй бүтээгдэхүүн баха. Яг л хэмэл тэр бүтээгдэхүүн чамд надад ямар мэдрэмж төрүүлж байгаа юм бэ гэх юм бол өрөөсөө зээлэхгүй мэдрэмж, ерөөсөө төрүүлэхгүй байгаа. Банкнаас авч байгаа. Банк бусаас авч байгаа. Тэ? Тийм мэдрэмжтэй байгаа ч тэ. Тэгээ зарим хүмүүс нь бүр тэрэн дээр баярлагдаг зээлээ авсныхаа дараа бүр найзуудаа хоолндоо урьдаг. Гэхдээ яг юм дээрээ тэр зээлийг хин эргүүлэн төлдөг юм бэ гэх юм бол бид нэр өөрөө чи өөрөө. Тэгээ тэр 20% татвар бүр биш заяа. Сар болгон хүү төлж байгаа юм чинь сар болгон хүүгээс хүү тооцоо явчих юм бол бүр ингээд замбраагүй тоо гарч ирнэ. За ямар сонсогч юм бүтээгдэхүү? Ам зан сонсогч байгаа ч гэдэг. Гэрцэндээ өөрөө хэ амдэрлаа тав. Ирэх чөлөөгүй шүү. Тэг хэд нуглаа төлөөрэ. Тэг бодтой нэр нь юу байх вэ? Ирэх 2 жилийн хугацаанд амдэрлаасаа хомслоорэ. Хамгийн ашаа надаа үг. Чи ирэх чөлөөгүй шүү. Өвдөж болохгүй, үргэлж төлөх ёстой. Тэгээ чи бүр донтч магадгүй. Тэгээ насаараа твчээргүй чи надаас цалингийн зээл аваарай. Тэгээ амьдралын эцтэй энэ банкуд ямар их ашиг хийдэг юм бэ? Би яагаад новшин амьдралтай байгаа юм бэ? Гайх хэрэг байна. Гайх хэрэг юусэн баг. Хөөе, миний Instagram profile орох юм бол тэнд линк байгаа. Тэр линк нэрэд арчих юм бол чи миний номнуудыг захиалж болно, миний сургалтын сууж болно, вебсайт, бүтээгдэхүүн, миний YouTube channel дээрээ бас өнгө дүүрэн мэдлэг байгаа. За. Борлуулалтын чадвар, вебсайта бүтээх, нэмэлт орлоготой болох, илүү өөрийнхөө хөгжлөөр анхаарах, санхүү ирчлөө энэ сэдв дээрээ дүүрэн мэдлэг байгаа. За. Бишээ дараад линк руу ороод дараагийн шатанд хүрцгээе.